Их Монгол улс байгуулагдсны 809 ардын хувьсгалын 94 жилийн ан үндэсний баяр наадмын соёл урлагийн арга хэмжээ 7-р сарын 1-ээс зохион байгуулагдаж эхэлнэ. Наадмын комиссаас өгч байгаа мэдээлэлээр 16 урлагийн тоглолтыг зохион байгуулахар төлөвлөжээ. Тухайлбал төрийн хүндэтгэлийн концертыг Чингисийн талбайд зохион байгуулж 5,000 хүн сууж үзэх орчинг бүрдүүлэхээр болжээ. Мөнгөсөн жилүүчиг улс төрийн намын үзэл суртал Чингисэн арга хэмжээнүүд зохиогдохгүй гэсэн юм. Энэ 7 сарын 14-нд гадны нэг байх үнэтэй хамтлаг авчир тоглох баах ярьсан тийм үү? Тийм зүйл байхгүй. Би одоо наадмын комиссын дараагаар албан ёсоор үүрэг өгсөн. Улс орны эдийн засгийн амьдрал хүнд байна. Илүү дотоо мөнгө зарах бололцоо бидэнд байхгүй байна. Тэгээд эн чинь үндэсний маань баяр наадам учраас өөрөөсөө одоо соёл урлагаар өөрсдийнхөө үндэснийхээ одоо дээл хувцаар гойж харин гадаадад өөрсдөө сурчлах ёстой шүү дээ. Тийм учраас одоо тэр 7 сарын 14-ний өдөр манай өөрсдийн маань одоо хамтгууд төв зөнгөлгөө юунд Скотрага талбай дээр тоглолттой хийн шүү гэдэг одоо бас албан ёсоор хэлгээд. Энэ жилийн наадмын хувьд бол үндэсний их баяр наадам Монголын хамт төмний их эв нэгдлийн үрэн дур. Энэ үзэл санаанд дур болно. Аль нэгэн улс төрийн нам эвсэл холбооны дуу хөгжим энд бол ихшгэхгүй явахгүй. Ийм үзэл бүр хийгдэхгүй гэдгийг бол хатуу ойлгоч болно. Нийтдээ соёл урлагийн салбар хороо бүх 16 одоо соёл урлагийн арга хэмжээний найруулагч нарыг сонгон шалгаруулсан байгаа. Тэгэхээр энд бол 16 өөр найруулагч. Үндэслэлийн концерт өөр найруулагч. Өмнө нь бол 2-3 арга хэмжээг нэг найруулагч найруулдаг байсныг энэ жилээс эхлээд болж байгаа. Үндэсний баяр наадмын нээлтэнд 5,000 гаруй уран бүтээч оролцсон. Мөн Монголын соёл урлагийн төлөөлөл оролцсон тоглолтыг Чингисийн талбай зохион байгуулахор болжээ. Энэ жил үндэсний баяр наадмын урлаг соёлын арга хэмжээнд 1 тэрбум гаруй төгрөг зарцуулах юм аа.